байсан Баянгол дүүргийн 17 дугаар хорооны айд өрхөр орж иргэдийн үгийг сонслоо. Мөн энэ өдөр 18-19 дугаар хорооны орсон суугч иргэдтэй уулзалт зохион байгуулж уулзалтанд нийт 300 орчим хүн ирж оролцлоо. За оюуны тухай дээр за уулгын секторд ажиллаж байгаа монголчуудын хийж чадах ажил дээр монголчууд ажиллах ёстой. Би дааж нэр дэвшигчэд олон бодоход би ихэвчлэн баярлж байгаа. Энэ бол цөөхөн хэдэн намын асуудал биш, Монголын бүх ард түмний асуудал. 70-р тойргийн хувьд 35 мянган гаруй сонгогчтой томоохон тойргуудын нэг. Нэр дэвшигч хассуурын анх үеийн сонгуулийн сурталчилгаа эхэлсэнс хойш нийт 3000 гаруй айл өрхөөр орж мөрийн хөтөлбөрөө танилцуулжээ. Өндөр боловсролтой хөгжлийн шин загварыг тархиндаа багтаасан энэ залууд аль хэдийн итгэж сонголтоо хийсэн гэдгээ зарим иргэдч илэрхийлж байсан юм. Хамгийн чухал нь иргэдэд боловсролтой болгох, ажлын байрыг нэмэгдүүлэхэд төрийн бодлогыг чиглүүлж ажиллахыг сонгогчд захиж байсан юм. Бид хүнээ 26 жилийн турш марцсан. Бид зөвхөн арчлалын системийг ярьсан болохоос биш, эрх чөлөөтэй, эрүүл, боловсролтой тийм хүнийг бий болгох нь ерөөсөө явсан. Энийг би өөрийнхөө энэ жилийн сонгуулийн гол төв болгож явамаа. Хүний төлөө нийгэм байх ёстой. Хүний төлөө одоо улс их орчин байх ёстой.